Сайн байна уу? Өглөөний мэнд ээ. Өглөөний мэнд. За Бид манайхаа хоёр бид хоёр бол энэ Малазтай байж байна. Тэгээд бид хоёр бидний хамгийн сүүлийн буудал юм уу да тий. Буудал тэгээд хоёр ханан тэгээд одоо өнөөдөр шууд Монгол руугаа нэрсэн. Маргааш нөгөө марга өнөөдөр марга өнөө маргааш нөгөө яг Монгол руугаа явах гээд байгаа. Тэгээд бид нар одоо 12 цагаас 12 цагаас явна. Тэгээд одоо нөгөөдүүдээ би нэг нааш. тэгээ өссөн хүмүүстэй бэлэг ахаар аав хоёр дэлгөө 99 гэдэг гоё дэлгүүрлөө явлаа. Одоо дэлгүүрлөөрөө ямар юмнууд авахыг та дараарай. Машинууд Машин яв. харагдахгүй, хүн бараг ч харагдахгүй, амар том амантай байна. Уулын дунд байна да. Угаас уулын дотор байгаа. Уулын дунд байгаа юм чи. Уулын дотор байгаа юм. Устай. Сквал зөвхөн бид нар яг ийм үүлтэй хэсгийг хараад ирсэн юм уу гэж би бодож байна. Тэгээд одоо манай нөгөө манайхан хамт явсан хүмүүсүүд арай өөр бодол байгаад манайх бас арай өөр бодол яаж байгаа. Нэг гурван айл нэг гэрт нэг айл өөр байсангийн нэг гэрт байгаад байгаа. Тэгээд одоо бид нэр өнөөдөр буцлаа гэж бүгдээрээ эрт эрт босох ёстой. Угаасаа аав хоёр эрт босдог. Тэгээд агаа маань унтдгаараа нэг цаг дахиад ирүүлгүүлгөө. Тэгээд манай ээж гэртээ чимдаа мэмдаа маа янзлаад үлдсэн байгаа. Тэгээд одоо 99 дэлгүүр энэ Хоёулаа цагийг харъя.